Коронавирус цар тахлаас урьдчилан сэргийлэх зорилгоор Дорно Говь аймгийн онцгой комиссаас хэрэгжүүлж байгаа хамтдаа давын аян тус аймагт үргэлжилж байна. Бүгд найрамдах хэдэд ард улсад байрлан ачаа тээвэр эрхэлж байсан монгол жолооч нар нэгдэн сумын нэгдсэн эмнэлгийн зарим үйл ажиллагааг цахимжуулах ажилд зориулж 20 сая төгрөг хандивлажээ. Сум орон нутгийн иргэд маань бас энэ хамтдаа давъя гэсэн одоо аймаг орон нутгаас зарласан энэ ковидын эсрэг хамтдаа давъя гэсэн аянд бол орон нутгийн иргэд бол дэрвэх дэрвэхээрээ зүтгэж байна. Бид энэ өвчний ард сум орон даяараа нийлээд одоо энэ өвчний ард гарахаар бид одоо энэ аянд оролцож байна. Жишээлх юм бол маш олон хүмүүс одоо нэрэнд өгдөг хүмүүс үлдвэл бас одоо гомдох бай. Тээвэрчид манай энэ замын үед бол онцлог дандаа тээврийн тэрэгний жолооч нар энэ хилгалаар тээвэр зөөдөг юм жолооч нар маань урайлан манлайлаад олон бүлэг хэсэг туваагддаг юм байна. Эднэр маань төрийн одоо бус байгууллага байгуулсан. Энэ дөрвөн байгууллагууд маань тус тустай энэ хүчил төрөгчийн боллооныг одоо авж өглөө. Энэ хүчил төрөгчийн боллоо нь бол бид хэд хэдийгээр энэ ковидын эсрэг амьсгалын одоо амьсгалын аппарат маш хэрэгтэйгээд багаж танаг төхөөрөмжөө хэдийгээр бэлтгэсэн байсан ч тэрнийг дамжуулан хэрэгэлдэг хүчил төрөгчийн боллоо хүчил төрөгчийг нь бол эднэр маань одоо нөөцлж хангаж өгч чадлаа. 2-3 байгууллага нь хүчил төрөгчийн боллоо авж өглөө. Бас нэг ирээнд яг амьдарч байгаа ирээнд одоо ирээнээс одоо тээврээ зохицуулж байгаа бас хэдэн жолооч нар байгаа л да манай дундын бүс ингээд. Тэр жолооч нар маань бас энэ нэгдсэн эмнэлгийнхаа дата серверийг бас авч өгөх энэ хөрөнгө мөнгөний бас шийдэж өглөө. Энэ нь болохоор ямар үйл ажиллагаа юм бэ гэхээр эрүүл мэндийн салбар бол 2016 оноос хойш цахим эрүүл мэндэд одоо шилжих гэсэн ийм нэг төсөлбөр хэрэгжээд яваад байсан. Хэдий ч өдөөг өнөөдрийн хүртэл одоо манай замын үд болон бусад орон нутгууд ч гэсэн цахим хэлбэртээ шилжиж чадахгүй цаас цахим нь ингээ холимог яваад байлаа л да. Гэвч энэ асуудлыг манай тэнд ажиллаж байгаа манай орон нутгийн одоо том тээвэр эрхэлдэг жолооч нар манай хөрөнгө мөнгөийг шийдэж өгсөн юм. Тэгэл жижиг дунд үйлдвэрийнхэн одоо эмнэлэгт хэрэгцээтэй жижиг дараа бүтээгдэхүүн одоо хогийн сав хог хаягдлын уутнууд, зориултын уутнууд гих мэтчлэн бүхэл талаараа тусалж нэмж байгаа. Жишээлх юм сургууль цэцэрлэгийн багш нар маань одоо шивж янзлах энэ бичиг хэрэг хөтлөлтдөр маань ажиллаж өгж байна. Хандивын мөнгийг шаарлалтай програм нэвтрүүлэх, тоног төхөөрөмж худалдан авахд зориулах юм. Ковид цар тахлын эсрэг зарласан хамтдаа давын аянд сумын иргэд хөдөлмөрчд хувийн хөвшлийнхэн идэвхтэй оролцож тоног төхөөрөмж, эд материал, мөнгөн хөрөнгөөр дэмжлэг үзүүлж байгаа талаар албаныхан мэдээллээ.